Барилга дээрээс зүгээр дуудаад наашаа яасаар л орж ирлээ. Тэгээд авчихгүй тийм байна. Манай Батрахаас шагины хур тасархаа байлаа шүү аа. Ажлаа сайн хийж чадчих хүнтэй. Бид юугаар. За баярлалаа. За. За тэгээ өнөө өрөө угаах юм байгаа үстэй. Сар шин төхөд найдсан жоохон ажилтай л. Юу гэсэн үг юм бэ? Бид нар чи одоо салбарын бас бага нэгэн тэргүүлчлээ гэдээ орой жоохон пари мари зохио гэж яриад байсан шүү дээ. Би угаасаа шинийн дөрөнд ажлынхныгаа аавна гэж бодож байгаа л да. Гэтэ. За тавсан тавсан. Тэгээ танад очи сайхан тэмдэглэе бас тэ. Тэгээд Одоо цагаан сар болох гэж байна. Ууц нь хаана байгаа юм? Боов нь хаана өрөөтэй байгаа юм? Бууз нь хаана байгаа юм? Хүний гар дээр юу тавих юм? Би ч энэ жил цагаан сар хийж чадахгүй нь бололтой доо хүү минь. Мөнгө ч алга. Юу бодоод мөрөөсөн чи. Шагнуусан гутраад байгаа юм шиг үстэй. Наад найз нь явлаа. Баяртай цаа. Дахин шалгалтын мөнгө өгөхгүй бол хичээл суулгахгүй гэдэг штэ. Та мөнгө өгөл дөө. Тэгээд би Stuff it with cakes, see if it breaks. Оо, миний хараа. Оо, хажина. Шалуна. Чи на таавчиг өмсөлдөө. Хамт тэрхүү хэр болгочих юм да. Хамар ээж таавч угаадаг ч биш. Эмээл угаадаг үсттэй юм чинь. Хамар ээж чинь тэгээд ч олигтой цалин өгдөг биш надад. Би таныг ээжтэй хэлэндэ. Тэгэж өнсгөлчингийн хойд ээж хэлв гэсэн үлгэр байдаг байхгүй юу? Халюна. Оо, миний хараа. Очин чамайг хөтлөө. Оо, миний хараа. Эмийг хин аршаа. Аршаа. Эмээ та юу байгаа тахад би надаас та. Хүүхэд ууж болохгүй халина. Манай юу хийж байна? Юу гэдэг өдрөд байж. Хүй, ээж өх хайцсан. Халина. Үгүй, ээж ах би байгаа мó. Ээж ахыг юу хийсэн өнөөдөр? Янзын сэргэлээ өгч. Алийг нь үсэт. Яс гэрээс ахиул хийгээд байна уу чи? М? Цэцэрлэгт явахгүй байгаа юм уу? Цэцэрлэгт өгөхөр ханиад хүрч идэх юм аа. Аа. Тэгээд ч оёо ягч байгаа юм чинь гэртэл хийж. Та хоёр ч бас нэр сайн асрагчтай болж тий. Би алин над нэг хоёр чацрагны сироп аваад ирлээ. Өө яах вэ тий? Дандаа битэрлийн юм зүүж явах юм. Зүгээрээ зүгээр энэ хүүхдэд сайн. Зүгээрээ зүгээр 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 шүү дээ. Жасран сироп чинь хүүхдэд сайн байхгүй юу? Ханиа том удаг том нам давдаг байхгүй юу? Тэгэлгүй яах вэ? Хөш халина. Хоёул сироп уух уу жасраны? Тэгье. Эмээ найруулдаг заа юу? Найруулдаг найруулдаг. За за би явлаа. За та цай ч уухгүйсэн юм уу? Үгүй би нөө гэрээ хонхолох өчнөө ажиллаа. За баярлалаа. Баярлалаа. Амста. Гоё юм уу? Гой бай. Хүүшээ солонгоо нэг юм ярих гэсэн. Энэ хүүх одоо танад байн гарч ирэх юм. Зүгээр үү? Зүгээр. Яасан? Үгүй ээ зүгээр. Энэ юм болгоомжтой байгаарай. Аа, санаа зовлтгүй. Их сайн хүн юм тий. Али хин юу яа? Жицрана уу? Халина? Нүг жицрана уу? Халина хүй. Хүй халина. Ой. Чи чи яач юм бэ? Чи чи ой ой ямиг яач юм? Багтаа хамаараа чи юу тэгэд цахилгаан гутаад байгаарай. Яач юм чи? Зүгээр зүгээр. Ийм үед нэг хүүхдийг битээ загна чи. Йой, за би Яна хоолой хийж дуусхаас яач юм чи? Йоо. Аль нааш. Нааш минь хөө. Хамаагүй том хүнийг тэгж болдгоо юм заяа. Ойлгосон уу? За, ояа чинь цэцэрнэ авч чинь. Цэцэрнэ авч. За гэрэл рүү орлоо шүү дээ ахлах минь. Цалингаа авсан, шагнал аваагүй. Ээжийн мөнгө. Ээжийн мөнгө. Чин цалин шүү дээ. Бодлоод. Бодлоод өгдөг. Туулаа дотор хэл миний машины мөнгө. Машины мөнгө, машины мөнгө, энэ машины мөнгө. Цалин машины мөнгө, цалин машины мөнгө, цалин. Машины мөнгө, цалин. Баярын бичиг. Баярын бичиг. Энийг авч харж болохгүй шүү. Харж болохгүй. Харж болохгүй. Чашгт хийж. Өгөө. Миний өшөө. Чи ямар тэнэг юм бэ? Хүчж байгаа ичхий. Чамаг чи би хүн зохиолоод унцглаа гэж харлаа. Хэдий зохиолдیں۔ Ямар өвчтэй бүр зүрх балган бол хайчих юм. Юу юу юу. Юу хийгээд хөвтчихэд Юу юу хийгээд хөвчтэй. Цагаас болохгүй тоо шаруулсан. Сэлтийн махан зүтээч. Ямар ухаар л. Цалин чи болсон уу? Буусан буусан. За ашгүй ашгүй. Нөөсөөхөө авч орж ирэл түрүү намайг тогныхоо мөнгө өгөөч гэл бага ашигчиж ашигчиж байгаа л гарлаа. Сонсон дээр авчих. Тогны мөнгө гэхэд. За би гар хөлөө угаая л та. Тэрэнд чинь гар хөлөө угаагаад байх. Одоо өгчхөө сансан дээр аваа тий. Юугийг бодоод байгаа юм бэ? За би бис. За энэ чи би одоо өгчөөч тий. Мэ мэ мэ. Овоо нэг цагтаа тань цалингаа тавьчиад байх юм тий. Сумта. Сумын цас төтөш юм уу? 100,000 хайцсан юм бэ? За би бис. Чи яасан бэ? 100,000 яасан юм? Хөл найз нөхдөөгөө бие алдах гээд цааш нь сойчсон уу юу? Тэгсэн үү? За байна. За энд байна гаргаад гаргаад гаргаад. Оо. Чи чи миний мэдсэн шүү дээ. Юу вэ? Юу юм? Йоо, сойчцаар юм. Чүм цааш нь дандаа юм сойчж идэв. Шагнуулсан юм аа. Нэрэ нэрэ. Нийтэн шагнуулсан юм уу? Шагнуулаад ирж байгаа чи. Шагнуулсан. Үнэн үү? Чи үнэн байлгүй яах юм бэ? Бодлоо юм. Тэс дөнөр мөнөр ээж мэж гэх гэж сойж гэж байгаа байх. Яалаа гэж тээ. Үнэ ч. Үгүй харин шагнуулсан юм аа. Нэрэ. Удаагүй би чамд баярын бичгийг үзүүлье л дээ. Удаагүй би чамд баярын бичгийг аваад ирэх. хийсэн юм хараа. Уудлаг бол хараа. Цааш нь хэдэн төгрөг хийсэн байгаа юм хараа. Хэдэн жил аялсан юм чи бас чамаагаа мэдгүй яах вэ? А энд чинь нэг нэг карман юм шүү. Яа тийм шүү. Өө энэ хараа. Энэ ийм шүү дээ. Ингэдэг байхгүй юу? Ингэдэг хаа чи ингэх юм. Сайн худлаагүй баяр бичнэ. Чи хараа энэ хөдөлгөөний дотор карманд мөнгө нөө тийм. Чи яах гэж ингэж хийдэг юм бэ? Ха? Оо! Оо! Наад чи манай нэг сумын мөнгө. Үгүй нэр чи манай сумыг мэднэ үстэй. Зургийн инженер, арь хуудаг. Тэр бас их муухай уух. Муухай чи явах үргээ. Уцаа хийчихнэ гэдэг нэг хөндөгчгий. Машины гадал бүр нэг хөндөгчгий. Тэгээ надад наад мөнгө чинь хадгалж явах шүү. Манайш авъя гэдэг үгүй юу? Яасан сумын тийм мууцсан байсан юм уу? Ваа муу. Хаана ч хаач мэдж байгаа байхгүй. Тасарсан байсан бол мэдэхгүй юм биш. Би авлаа. Яалаа гэж болох юм бэ? Өгөө цаад. Юу яалаа? Тасарсан байсан бол чамд мөнгө өгснө мэдэхгүй шүү дээ. Согтуу хүн сохор. Нэгхээс нааш битээ өгөө. Юу гэж байгаа юм бэ? Чи муухай штэ өгөө. Өгөө. Чи сочж өгөө. Яалаа гэж тэ чи дандаа нөө. Өгөө. Ийм сайхан их нартай байж ээж. Чи битгаар ийм үйлдэлийг хүмүүс мэдчихвэл яах вэ? Өстө муу илээд ажиллаар нэг юм ярина шүү дээ. Хэд гэлээ? 150. Нэ. Чамд итгэлээ шүү за. Сумьяд өгөөрэй. Бэн. А туяа ах нь. Ми түү энэ удаагийн шагнал дээр самжгаа боллоо. Тэг дараа нэг шагнуулна. Тэг шагнуулах байлгүй тий. Тэг за битгий уйлаад чи за яавах вэ? Чи гараа. Гоё юм. Юу гоё гэж. Надад 150 мянга гэлээсэн чи энэ дээр чинь өргөмжлөл 300 мянга төгрөг гэж бичсэн байж шүү. Тийм биш шүү. Тийм биш шүү. Энэ санхүүгийн алдаа боллоо. Юу гэсэн үг вэ? Аа. Санхүүгийн ингэж мөнгө иддэг юм биш. Аа. Аа, нара. Баярын бичгэн дээр 300 мянга гэж бичээл яг каньорт нэгэд өгөхөөр 150 өгдөг. Ийм бүр нэг Тэгж болд юм уу? Үгүй яаж мэдгийг идэл бүр сурчихгүй юм. Би яриа юм. Тийм байлгаар. Ураа хараахад биш тийм. Энэ санцал ямар муухай. Байна уу? Санцал уу? Би батлаг байна. Чи яаж байгаа чи? Чи зөөлөн яриа. Үгүй чи баярын бичгээр 300 мянга жүжээд чи над 150 өгдөг яадаг юм? Чи бити сажаач. Чи болий чи. Чи яс муухай. Оо чи чи сая утсаар яриад байгаагүй лөө. Энэ одоо гаднаас ингэ давхар дуудлага орж ирдэг болоо доо. Ерөөс гэртэлч. Яах юм бэ гарахгүй шин. Яах бэ мөнгөний хэрүүл хийгээл муухай шүү дээ өгөө. Яах яах шармалч. Яг ил дараа нь хэрүүл ам хийгээл муухай шүү дээ. Тийм. Зас тийм ээ. Өглөө хоёулаа хандаа очиж уулзъя заяа. За яах юм бэ өгөө? Тэр мөнгөний хэрүүл хийгээд л. Миний яг чи. Миний өвгөн шагнал авсан юм чи ганц хоёр хүн тогтоо мэдстэй. За одоо яах вэ? Баяр ёслол бол идэхгүй өгөө. Дараа юу? Тэгье. Одоо цагаан сар болно шүү дээ. За өөр л. Энэ юм баахан хувц хийцэн юм нэг шүү. Оо надад чи нэг цэдүү ахлах руу өгч явах гэж байгаа. Ээ? Энэ цангаагаар цэдүү ах яа гэх юм. Энэ бүр хайгаад олдохгүй юмсэн. Энэ цангаагаар яах чинь хөө? Үгүй яах вэ? Нөгөө хэрэглэхгүй болохоор ч нөгөө идэж явуулсан. Чи хөдөө цангаагаар яадаг юм? Хөдөөд чи уяа болтны хэрэгцээ зөндөө байд юм чи. Наадгаар чи ядаж хонь хол биш. За чи зүгээр байгаараа хотлоо. Чи хүүгээ боосын зангаагаар хонь холбоодохтой яадаг юм? Чи хэрэглэхгүй байгаа юм чи ямар ч боос өгөх нь ямар хамаагүй. За энэ арай энд нэ чи ер нь чи хам хоцсон юм гүтэл энэ миний энэ пичакийг яах ч гээ. Чи алцав төгч явуулах гэсэн юм. Одоо дэлгүүрийн манаач чи алцав уу? Дэлгүүрийн манаач чи алцав Dolce Gabbana өмсөх гэж байгаа юм. Чи өмсөхгүй байгаа юм. Өмсөхгүй байгаа гэж олдохгүй байгаа юм чинь. Юу олдохгүй би чиний өмсөхгүй муусан юмнуудыг чил энэ түүгээл энэ тог навшуулж бэлтгэхээр хөдөө явуулах гал ингэ. За чи болоорой зүгээр. Танай ах дүү нар гэж ядарсан. Миний ах дүү нар гэж нэг задарсан улсууд байна гэж битгий ойлгоорой чи. Одоо миний нөгөө цоохор хар цоохор бичэк аваа. Ямар бичэк? Жорж Арманигийн. Би яаж мэдгийг? Үгүй ээ ингээд байх юм байхгүй болчиход байгаа байхгүй юу? Миний одоо цэнхэр хурд нөгөө куртк аваа. Чи ч одоо яагаад өнөөдөр нэг байхгүй байхгүй хувцснуудаа надаас дахин. Чи авч өгсөн шүү дээ ийм цэнхэр джинсэн, цахилгаантай, юудэнтэй малгайтай. Доктортой би хөдөө гадаа хүдэн нойдонд өмсөж явдаг. Аа, тэр үү тэр чам залууд нь шүү дээ. Чи тийм куртк өмсөж яах юм? За залуу чи миний булга малгай аваа тэгвэл. Чам ямар булга малгай үдээ? Юу гэж байгаа чи? Би эрхүүгээс эрхүү яваад ирэхдээ авдаг том буудаг булга. Би ялам чиний өмсөж байгааг хараагүй юм байна. Гү чи цагаан сараар би айл хэсэгтээ дээлэн дээр өмсөд явдаг үсттэй. Мэдэхгүй би л санахгүй байна. Би олж хараагүй бодоход хорхоо морхоод идүүлсэн байгаа. За хорхоо идлээ идлээ гэж чи 10 жилдээ идээд цадхааргүй тийм том булга. Тэр булга чинь чамд хөгштөн. Тэгэж хөлрөмтгий үеийг заавал булга малгай өмсөж яах гээд байгаа юм. Чи ерэн зүгээр миний хувцсуудыг зөөгөөд Сайн байна. Хаагч өнгөрхөн. Би чамд харагдахгүй бооз. Өө сайн байхаа. Харин миний малгай нүдний урд орсон харсангүй. Аль сайн байна. Сайн сайн чи сайн уу? Марах сургуулийн гадаа баах цэвэрлээ. Гар хороо сайн. Гараа багт. Хараач яас бодлаа. Миний куртк энэ малгай. За яах вэ? Чи өмсөхгүй болохоор нөөд нь татал авсан юм байна. Бүгд нь татал. Миний би энэ би биш болохоос баг би яваад авчихсан. Чи өмсөхгүй л байгаа юм зү. Миний бичэк. Миний малгай. Миний малгай. Чи нэг л хүн өмссөн гэж авч байгаа. Яг. Ана миний малгай хайч. Малгай миний малгай хайч. Ана хав. Өө малгайг нь өгөөч. Ана миний малгай алга Энэ байна штэ. Йоо алдслаа гэж айлсан. Ана Яах сандаа энэ муу амтны гэж хоочилж байгаа юм. Чи шороод нэг аяцаа угцсан. На бичэк чи томтцсон байгаа юм шүү. Таргалуул таарчин заа юу. Харагдаж байгаа. Би бас дүүтэн биш. За ээж аа сайн уу? Таныг хараа ирэхгүй мөгээд асуугаад л. Би арай ажил ихтэй. Цагаан сараас нь ирэх гэж байгаагүй юу? Зэг. Ээжийн мөнгийг номон завсар хий. 1 2 Зэг. Энийг энд хийх үү? Энд болохгүй байна. Энэ ерөөсөө орны толгой дээр нэг гоё. Би л муугараа нэг шин 2000 буурч өгдөө шүү дээ чи. Чи туслахгүй бол цаад хоёр чихэн туслах юм. Мэж. Яава яава яасан. Яч ба. Халуу гэж хэлэхгүй яасан. Өө чи над чи халуун өгч явах чинь. Хэнийг юм шиг. Яс дүлэгч үү яа. Айгуу. Тийч халуун цай юм биш үү? Өө үлгэж ухаж байгаа юм шиг. Наадах чи би гэрчээд өгөх гэж. За за би хичээл дээрээс ирж явах чи хичээл. Батагийн мөнгийг чимдам дотор хийнэ. Чи наадах нэг ганц хоёрыг авал та баг айлын тавны чихэр гуурайлчих юм аа. Ээ анаа. Альбити сүлж автобус тийг мартахгүй. Гүрхэж авдаг. Хасан ээж тавиад юм. Хичээл ном сайн уу? Сайн. Анаа мөнгө. Би бүр чамайг яа ингэж хэлнэ гэж мэдээ. Ээшээ 10,000 цаас. Хийсэн юм байна. Ээ 10 болцоо анги. Энэ аглахтаа баярлж яв та. За. Энэ хүний буян биш үл идэж ууж байгаа шүү. Цаад удаа мөнгө өгсөн гэж битгий хэлээ. За. Орилолтод наашаа сууад гүйцэтгэж чи шүү. За. Анаа нөгөө чандаа маа. Оо та за таах. За. Батагийн мөнгийг чимдам дотор хийнэ. Ой, миний үг амтч юм. Аа. Зэг жоохон гитэж амт. Хүй. Чи наа чи наа яах чи? Энэ нөгөө энэ төдий чи маргааш дорож явна гэдэг шүү дээ. Эдний барилгыг хөлөө чи юунд явна гэлээ дараа. Даалгаар явах. Тэгээ даалгаар явах гэж байгаа юм. Аа тэр нь яг энэ аавын юм байна шүү дээ. Үгүй яг буцаад авчираад өгнө шүү дээ. Юм нь хөдөлгөөд явах хэрэгтэй хөө. Хүн нь байхгүй болсон ч гэсэн юм нь хөдөлгөөнгүй байж ивэл Хэрэгэл чинь зүгээр юм шүү. Би танай эмийг ихий чинь бурхан тахилыг наас цааш нь хөдөлгөөд өгдөг үстэй. Хоол гуйх биш. Ингээ байж лээ. Ханя би юу хувцас юм бэ? Ханя би уул хэлсэн шүү дээ танд. Ханя би уул жоох хувцас шүү дээ. Үгүй юм аа үгүй гэдэг наа. Тэнийг маашин ээж чинь. Тэнэг царайлчаад хүн юм аа үгүй гэдэг хажуунаас ихсэр ани ханя гэж орлоод тах юм. Уул надад итгэл хэлсэн юм л да. Би тэгээ болчих юм байх гэж бодсон. Энэ хүн чинь юм аа үгүй гэдэг шүү дээ. Үгүй гэдэг шүү дээ. Ханя ямар өөдгөн бэ би уул Чи яв тэр зэт ахих руу нэг тийм өгөх гээд бодсон баг тэрийг аваад яв. Юм аа үгүй гэдэг чинь. Чи хүн юм аа үгүй гэдэг. Үгүй байдлаа миний хувцсуудыг өмсөд явж гэнэ үү? Чи ямар өндөр дуугаар ярилт юм. Ханя би юунд хийх хувцас? Юу ч хийсэн яадаг юм бэ чи? Юу ч хийсэн яадаг юм? Гудамжнаас та шууд олоо шултахгүй хийсэн яадаг чи? Хүн юм өгөхгүй гэдэг ах чи. Аня би яг өгөхгүй гэдэг ах над руу хараад яах вэ яах вэ хүн тамлаад ах. За одоо болчихсон шүү дээ. Болчиход байна. Би аавынх нь хэлсэн шүү дээ чинь. Юу вэ? Ой, юм дээ. Оо, миний малгай. Миний малгай өгөлдөө. За, за, за. Өгчлөө. Ах вэ? Аа, аня ба. Ах вэ өгч авч. Аа, ах чи байсан байсан. За, за. Уурлаагүй. Уурлаагүй. Аавынх юм гэсэн шүү дээ. Ойлгосон үг шүү. Ямар хоол хийх вэ? Өг нь хоол хийнэ. Яах юм бэ би? За зүгээр. Өг нь байж. Оролдоо. Хаалга томцуулаад. За сайн уу. Юу үстэй явж байгаа бэ? Өмссөн зүгтсэн харлаа. Тийм малгай бүчтэй бүчлээ. Гизгүй зэн авчихсан. Ээж их юм байна жаа байна. Ийм хаанаас ийм эсрэг ногоон хүнд авч өмсдөг. Энэ гоё. Гэж. Тэр өмссөн яа экскаватор шиг юм өмссөн. Би газраас хүндийг дулаахан мэддэг байхгүй. Оролдоо. Хутлаа тайлах уу? Ой, хутлаа битээ тайлаар миний хутлаа тайлах болохгүй шүү. Тайлаагүй байна. За за уучлаарай. Тайлвал тайлснаас ийсэн болно шүү дээ. Тийм биз дээ. Миний хуталтайгаа орчих. За би тэгвэл ингээл явчих. Наанаас саад хэрэггүй. Энэ нөгөө өвөө бүтээлгийн би твсэг байгаа. Тийшээ очих. За чи сайн уу? Суу суу. Суул та. Олон олон зөөлгүй яагаад гэвэл Зөөлөн юм дээр сууж үзэлтэй. За сайн уу? Сайн. Ойд үзэхгүй хаагур яваад байгаа юм чи. Бомболцож байна. Хизээ авсан энэ шинэ дэвлгүүдийг. Юм Саяхан авсан шүү дээ. Юм үзсэн юм шиг байл та чи. Яа, ямар гоё юм бэ? За за. Наад экскаватор болох. Батах хаагур юу хийх юм? Ажилд орсон шүү дээ. Ажилд орсон гин. Хүүш ууш шүү дээ. За болж болж болж. Одоо наад дээр нэг тогтмоор юм да тийм ээ. Том компани. Зөв зөв зөв. Манаач. Үгүй яах вэ чинь? Манаач чигсэн ажиллаж шээ. Тэгсэн чинь нөгөө охин компаниас нь бас ажлын санал тавиад. Экскаватор. Тавиад шүү дээ. Өө за. Чамаагүй. Би хөдөө байдаг салбар нь. Чи хотод байх хүн биш байна. Хөдөө байх хүн байна гэдэг. Хөдөө сайхан шүү дээ, тий. Эрүүл агаартай тийм ээ? Амар. Салаагаар авах юм аа. Яах вэ чамд сурцсан байгаа биз. Тэгээд яаж вэ? Чамдаа чи авах гэж ирлээ. Өө за. Хэдэн муусаа хувцснуудаа хийж авч явъя да. Ямар чимдаа? Нөгөө аав чимдаа нөгөө. Тийм л байлгүй. Үгүй тэр чинь манай нэг хөдлөхгүй байгаа шүү дээ. Түрүү манай дүү төөтэй ирээд авч явах гээд бараагүй. Хөдлөж болохгүй гэдээ өгөөгүй шүү дээ. Өвгөө. Хөдөө ажиллаар явах гэж байгаа юм байна шүү дээ. Үгүй тэгээд чи ч өөрөө хөдлөхгүй гэдэг байгаа юм чинь. Манай ах дүүнэр Батаг аавын сүнс эргээд ирлээ гэж ярьдаг шүү дээ. Тэгээд Үгүй тэгээд чи хартаа бас их адилхан шүү. Өөрийнхөө юм хумыг мэдрээд таниад авах гээд байгаа юм билүү? Ингээд над чи ингээд тэгээд өгөө явуулаач дээ өгөө явуулаач. Өгөө. За. За уйлаад яах вэ миний дүү? Өгсөн үний ясыг өнтөлзүүлээд. Уйлах мó гэдэг гээ үстэй. Ном. За. Энэ номтой зураг аваад явъя. Энэ юу ном бэ? Чи вагоноор явах юм чинь замдаа уншаад явахгүй юу? Би хэзээ ном уншиж байсан бэ? Энэ хэрэггүй. Уншаад явахгүй да замдаа. Бахар багыг л гэдгийг одоо юм юм уншиж явжээ мэд. Олонтой газар ингээд уншаад яв. Хос хэлдэр байна шүү дээ. Биш төрлөг хэлээр олигтой ярьж чадахгүй. Аа бас дээрлэж байгаа шүү. Эй, аль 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 хэрэггүй маа. Чи уншаад явал та. Чи уншаад яадаг юм? Түмээ ягараа дандаа Чи болдог. Чи чи юунд нь өндөр дуугаад байгаа юм бэ? Гүмэн чи уншихгүй л бол уншихгүй гэж шээ. Тархицгоонд юм хийгэр гэж бодож шээ. Уншихгүй гэсэн үгтэй заавал хүчээр ном уншуулах гэдэг тахт яадаг юм. Ном уншиж яах вэ? Ээ чи наад ном нь хэрэгтэй унших юм өөрөө. Ээ баялаа тий заавал. Чи унших юм чи. Чи яа? Уншиж таа чи. Унших. Унших чи. Уншчих. Орчуулж байгаа л уншчих. За юу? Тэрээ тэрээ. Юу хүн бахад те. Давай. Чи энэгүй. Сүрс байгаагүй туучаагүй. Чи болооч юм. Ах чи юу юм харин ч нэг тоохгүй те. За уучлаарай миний дүү. Энэ ах чи юу ярьч вэ? За яах вэ? За. За сайн яваарай миний дүү. Сайн сонсгож байгаарай ах чи. Ямар муухай юм бэ чи? Яаж байгаа юм бэ? Аа харж л байхгүй бол ер нь. Юу харж яахгүй л гэж. Эндээс хөдлөөгүй штэ цаад маань чи. Чи яагаад юм? Би яаж зүгээр үү? Дотор нэг л тавчиж та зүгээр. Чи нэг стресс стресс юм билүү нэг тийм болоод байгаа. Харин тийм мэдгүй. Наа их шил хийгээч үгүй. Бодох. Бодох нь. Би нэг балкон дээр гарчаад унших. Аа! Чи тэр ээж ууц уншгаа мартва. Уншиж өгнө, уншиж өгнө. Би тавгийн боовыг уншаарай. Уншлаа хаа. Уншаа. Би хинд юу өгөөд явуулж вэ? Миний туулаа хаа байна. Туулан дотор мөнгө хийнэ. Миний өгөө. Чи чи юу хийж байгаа юм? За тань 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 бараа миний өгш яасан? Нэг аяг шүл хийчлээ. Миний туулаа аваад Ямар тулаа? Тэнд байдаг туулаа. болов? Тэр чинь дэнтгийн айлын наран солонгод хүүхдэн тоглож ир гэдэг өгсөн шүү дээ хөө. Миний тулаагүй. Халуун чи яадаг юм бэ? Миний тулаа. Миний тулаа. Манай мөн ч одоо эргүүл энэ өвчтэй байна уу? Юу болоод байна? It's growing near. And we're treading water now and holding back our tears. And the day is rising, we're sinking shallow. бүдүүлэг юм бэ чи? Чи яаж байгаа? Бүлэг үе явж шаад орчихсон. Чи эмхтэй үе явж штэ энэ чи. Ямар муухай бүдүүлэг юм. Чамшиг нөтөсөж Монголоос хөгжихгүй байгаа байхгүй юу? Ямар тэнэг юм бэ энэ чи? Юу гарсан чи? Нас хүний юм дуртай юм. Ямар баяр юм бэ? Чи одоо өөрөө юу бодоод байгаа? Өө хүний хумс улаацсан юм аа. Чи хумсыг хэрэг ямар хүнтэй мэдгүй. Ямар баяр ашаагүй ямар өөргүй ямар тэнэг юм бэ? Манай залууч үнэхээр тэнэг юм аа. Чи бол хоос тодгоо за. Чи бол хоос тодгоо гэсэн үнэн. Үнэхээр гомдож баяр бүдүүлэг юм зүгээр юу гэж бодоод байгаа шүү дээ. А сайн нэг. Сар тулаа аваа. Миний сар тулаа. Аа! Ахихоо ахихаас тулаа өгчдгүү. Би тэр ахих тулааг өгчлээ. Үгүй энэ миний тулаа. Миний тулаа штэ. Үгүй миний тулаа. Чамд энэ тулаа байгаагүй штэ. Нэг ахих тулаа штэ. Ээжээ! Ээжээ! Ахих тулаа. Яасан юм? Хүүшээ, та чи юу болж байна? Яасан юм охин? Яасан? Хүүхд айлгаа ичрээ. Аль юм бэ? Ахих тулааг аваа. Юу тулаа? Тулаа. Миний өгөө. Чи чи яаж энэ хүүхдтэй тулаа булаацалтаа? Яасан? Миний тулаа. Чиний тулаа, чиний тулаа. Яна уучлаарай миний тул. Манай хүний бие муу ах шиг. За хоёулаа гэртээ. Үгүй. Энэ тулаан дотор 3 сая төгрөг байгаа. Чи чи юугаа яриад байгаа юм бэ? Тайвшир заяа. Би чамд өмнө хэлье. Цалингаас баг багаар нуусархад 3 сая төгрөг болсон. Тэгээ би энэ тулаан дотор хийцсэн. Тэгээд чар нөхцөн. Бид ахыгаа тулааг өчөлдөө. Үгүй энэ миний тулаа таних биш. Миний тулаа мэдүү миний тулаа. Халуuna халуuna. Миний хүү үдчихээр буцаад өгч. Ага нэг үдчих. Өгчихсэн би. Ээж нь эргүүлээд аваад өгнө. За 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 өгчөө юм яа. За өгчөө. Ага нэг үдчихээр өгье гэж штэ. Миний мөнгө. Миний 3 сая төгрөг. Яасан? Байхгүй. Яг энэ дотор хийсэн юм уу? Хийсэн. 3 бодлоо мөнгө байсан. Бодлоор орно уу? Яг наад чинь мөнгө байсан ч юм уу, гүү ч юм уу бас мэдэхгүй шүү дээ. Юу байсан ч юм уу, гүү ч юм уу гэж. Хүн байсан гэж хэлж байгаа юм чам. Ямар сони тэгвэл тэг байх л ёстой шүү. Та яг үний яриад байгаа юм уу? Энэ авчиж. Юу гэж манай хүн худлаа ярьдгийг? Гаргаад өгчихгүй юм гаргаад. Түүшээ. Юу амар юм бэ? Амар сэлах нь ерөөсөө алга миний дүү заяа. Манай хүн энэ дотор мөнгө нуусан юм бэ? Тэр нь алга болчиход байна шүү дээ. Ойлгож байна уу чи? Юу яриад байгаа юм бэ чи? Би надад чи ёстой мэдэхгүй шүү. Өөр хэн мэдэх юм? Үгүй юу? Чамаас өөр хэн мэдэх юм бэ? Чи эрүүл ухаанаар боддоо чи өөр логикоор бодоод үзтээ. Энэ гэрт хоёр хүн байна. Тэг хэн ах вэ? За гаргаад өгч. Ямар сони юм бэ? Манайхаар олон амьтаа орж гардаг ч юм. Охин байна, би байна. Манай оёо эгч байна. Өөр манайхаар хэн ч орж гардаггүй. Ямар оёо? Манай хүүхдийн асрагч. Тэрийг дууд. Дууд. Тэрийг дууд. Ямар аим. Амар сэдэх юм ерөөс алга миний дүү заяа. Миний өвгний насаараа цуглуулсан 2 3 сая төгрөг энэ дотор байсан алга болчиход байна. Ойлгож байна уу чи? А байна уу? Оёо эгч. Та хүрээд ирлээ. Энэ бүр бөө юм болоод байна. Юу бөө юм болоод байна? Яс халиуна зүгээр үү? А? Байна уу? Оо энэ машины чимээнд юу сонсохдохгүй байна. Би одоо гочлоо. Уйлаад ах юм байхгүй юм гаргаад ир. Гэхдээ би танд аваагүй гэж зөндөл хэллээ шүү дээ. Хин авах вэ? Мэдгүй. Чи чи ястай айхтар охин байна да. Би чамайг чи ганц үеэр амьдрдیں۔ Нэг муу дагвар нойтоо охин хөвгттэй юм. Орж гарахтаа мэмж услаад хөөрхөн ажилт юм гэж бодоод альхаар би чамд сайхан сэтгэлээр хандахыг хичээдэг. Тэр үтгэл би өвгөнийхөө надаас нууц цуглуулсан 3 сая төгрөгтэй туулагийг нь хүртэл мэдэхгүй танаа өвгтийг тоглох гэж бодоод өгчлээ. Та хүнийг ямар амар гүтгэт юм бэ? Аймарсаа дах юм алга хүмүүс за. Би энэ бодит байдал дээр дүгнэлт хийгээд би чамд хэлж штэ. Ойлгож байна уу чи? Би аав ээжийнхээ нэрээр андгаалъя. Би над мөнгө чи аваагүй. Би байсныг мэдээч хүү. Сайн байна. Халина зүгээр юм яах вэ? Яасан бэ? Юусан? Миний мөнгө хаав. Энэ туулан дотор байсан мөнгө алга болсон байна. 3 сая төгрөг. Ийм юм болчиход байна оёгч. Юу яриад байгаа? Юу мөнгө? Би яаж мэдэх юм бэ? Юу мөнгө мэдэхгүй байна уу та? Энэ гэр дотор хоёр том мөнгө байсан байна. Энэ нялх хүүхд мөнгө авах нь ойлгомжтой. Та хоёроос гарцаагүй шүү дээ. Юу болоод байгаа юм солонгоо? Ха? Туулан дотор мөнгө хийсэн гинэ. Өчтөр бидний яаж мэдэх юм бэ? Тэг ерөөсөө солонгоо цагдаа сэргэлт дуудсан юм уу? Үгүй. Инг цагдаа сэргэлэхэд дууд. Тэр мэддэг улсууд нь мэдээд илрүүлээд гаргана үст тийм биз дээ. Уучлаарай хүүхэн. Надад бол ерөөсөө хамаа байхгүй шүү мэдүү. Би ажлаа хийж яваад ядас нэг эмхтэй. Маяглаад авах байхгүй гаргаж өгчөөд гар. Хөш чи чи яасан айхтар хүүхэд вэ аа? Чи ядаж миний насыг бодож бодноо доо аа? Тийм биз дээ. Хөш энэ мөнгийг чи өөрөө авсан юм шүү. Юу гэсэн вэ? Чи өөрөө аваад тэр мөнгөөрөө чи цэцэг нь худалдаад авсан юм шүү. Бай бай цэцэг нь ийшээ барьж хүүхдэд юм авч үлээ. Сони юм яриад ээ за. Юу гэж? Энэ ёстой сонин хүүхэн байна энэ. За дараас байгаа. Би чамд хэлдэг баха. Энэ хүүхэн тараагаар байн байн ирээд байх юм аа. Ийм нэг тийм асуудал дэгдэхгүй гэж би чамд хэлж байсан. Сануулж байсан уу? За тэр чинь одоо яг болж шít. Тийм үстэй. За хүүхэн. Би чамд ганц юм хэлье. Би 30 хэдэн жил багшилсан хүн. Би боловсролын систем насаараа ажилласан хүн. Би сүүний донор хүн. Би тэгж буяндаа бузар хийх хүн биш. Уучлаарай. Эмээ та тэгсэл үстэй би харсан та тэр туулаанаас мөнгийг авсан би харсан. Юу ярьж байгаа юм бэ? Үнэн үү? Үнэн. Халина чи юу яриад байгаа юм бэ? Эмээ аваагүй шүү дээ, тийм үстэй. Та авсан ш. Юу гэж байгаа та нарын хүүхдийн үгээр үг битгийгэр чинь баримтын худлаа ярьдаг настай биш үү чи? Ямар муухай. Юу ярьж байгаа юм? Харин ялах хүүхдсэн мó худлаа ярих ойлгоо. Юу ярьж байгаа та нарын чинь? Цагдаа дуудъя. Цагдаа дуудсан шүү. Баярлалаа гараад. Та нар өөрсдөө гэр орондоо үзсэн юм солонгоо? А? Гэр орондоо эхлээд шалгах. Чи үзээд ах юу вэ? Эхлээд гэр орондоо шалгах чи тэр цагдаа цэвэрлэхээ. Юуг нь үзэх юм бэ? Ойлгомжтой шүү дээ. Юу ярьж байгаа юм бэ? Би ёстой нэрээ цэвэрлж авнаа. Тийм байхгүй ш мэдүү. Би ёстой нэрээ цэвэрлж авна. Та нар өөрсдөө гэр орондоо үзсэн юм уу? Тэгж танаас сарга төрийн албан та нар тэгж саатууд ш мэдүү. Юу ярьж байгаа та нар энэ хадаа үзсэн юм уу өөрсдөө? Яасан балер улсууд вэ? Та нар чи гэр орондоо эхлээсээ үзэлтэй. Өөрсдөө үзээгүй ч хүүхэд ямар хэрэг байгаа юм бэ? Ялангуяа чи яасан мó онцгой юм бэ? Би та ингэ гэж өстө бодоогүй нэ. Харин ч би та яасан гэж би нагуулж ирэх ёстой. Хэмээн би танад өөрсдөө хайхгүй та нар юу ч бодоод өөрсдөө та нар нөхөр миний насыг бодож боллоо та нар. Та чи ингэ гэж өстө бодоогүй шүү. Би багш шүү дээ. Би чи зүүнний доор би би буянда бузар хийх хүн биш. Харин ч энэ миний үзсэн юм уу та нар? Үзсэн юм уу? Хана, гэж гоё би чамаас энэ ийм үг сонсдог үнэхээр бодоогүй шүү. Газ. Би муу үг сонсох гэж байна. Энэ миний хийц биш үү та нар? Наад дотор чи юу гэж хэлж байна? Хийц бэ хэмээх юм хүмүүс хийж мартчихдаг байхгүй. Яасан муу. За үзэлтэй энэ чинь тэр миний зүг хаваа хажууд зүг шидэв. Яасан. Үгүй ийм үг сонсч байгаа юм. Ямар сайхан сэтгэлээр өглөө болсон бэ? Би чамд тэр гэж Би чи юу вэ? Яасан муу та нар чинь? Миний мөнгө. Яасан балер та нар чинь? Миний автаа. Одоо би явлаа. Баярлалаа. 2 сая дутуу байна. Юу? 3 сая төгрөг байсан. Байгсан юм уу? Үгүй. Ёстой нэрээ цэвэрлж авнаа. Энэ авч чадсан чинь маа миний аваад байгаа балер тулах ав. Энэ чи үдсэн юм уу та нар? Ёо, энэ уусаа ажиллаа шүү дээ. Ямар балер юм бэ? Тэр морин урд үдсэн юм уу? А? Энэ юу? Энэ юу юм бэ? Энэ хийнээс. Энэ хийнээс. Содогч тэргүүр үзэлтэй. Ангаа зогсож хооронд. үзэх юм? Үгүй хавар үздэг дээр номны завсраар, номны тавир дээр тэр завсар масраа үзэхгүй номныхоо. Хүмүүс хийж андуурчдаг байхгүй юу? Ямар ном бэ? Хэ, юу гэд наа чи байх юм бэ? Юу гэд наа чи байх юм? Тэр Монте Кристо гүнгийн завсраар үзэхгүй чи. Хүүшээ. Байж тээ. Тэр. Тэр. Anyway, энэ чи мөнгөч биш юм уу? Яс бадир өгдөд танаа. Ичээч танаа гэж яах та. Надаас хөөрхөн байсан бол далд нэгсэд харуул өгöd яах танаа. Хүү амны хэрэг дор өстэй. Яс бадир та. Ёстой. Харин би өнөөдөр нэрээ цэвэрлж авсан та би өнөөдөр маш баярлж байна. За ямар ч юм би явлаа. Солонгоо оюу их чи эйгүй л оруулчлаа бидний санаа зовоор заа юу. Оюу их чинь зүгээр маргааш өглөө өрөөд ирээ за 10 цагаас. Баяртай. Хоёр чи. Уучлаарай. Та маргаашнаас ирээд хэрэггүй байх гэж бодож байна. Yes. Би өөр асрагч авахар болсон. Яач? Солонгоо яасан гэдэг чинь? Би мөнгөний олж өгсөн гэж байгаа юм уу? Яасан мөх юм бэ та нар чи? Та хоёроос ч болж би ийм байх юм уу гэж оруулж ирсэн. Хараач. Та чи баярлалаа Солонгоо. Баяртай. Халина. Баяртай. Маргааш өдрөө битгээр гинүү. Яаж маялж байгаа? Яшиг. Би эдний хүүхдэд зүгээр хангалттай сэтгэл гаргасан гэдэг. Тэгээд ямар би эднийхээс мөнгө гарсан биш. Мөрөөр ажлыг хийж явхад мөнгө чигсэн туулаа гинтэл ороод ирсэндэг. Үу харахад нэг л сайхан авгаа байсан. Харин юм бэ? Би ёстой арай ч оёг чиг юм хүү гэж бодсонгүй. Хамаг юмаа хулгаад алах нь байж штэ нөхөр минь. Ямар Юу? Юу юу юм. Нарс юу? Миний бэхжиг уучлаарай заяа. Түрүү сандсан одоо юугээ юугээ хэлчих вэ? Өстө муухай юм боллоо за. Зүгээр зүгээр. За. Халиуна их чинь маргааш гоё чихэр авчирч өгье заяа. Маргааш орж ирэн за. Битүүнээр орж ирээр минь хөө заяа. За. За өстө уучлаа. Баярлалаа. Болгоомжтой байна. Юу? Юу мөнгө вэ? Танаа тэр мөнгийг чи би яаж мэдээ юу яриад байгаа юм бэ та нар одоо? Өөрөөсөө тэр номныхаа завсар үзэл дээ тэр номныхаа тавиур дээр. Тий. Энэ лив ч одоо яваад байгаа юм уу? Зогсоод байгаа юм уу? Дараагүй байсан биш үү? Тий. Морь усан толгойг хөнгөө номныхаа завсар үзэхгүй да. Биш ээ, майн ридих штэ. Юу? Хүзүүний сувтан зүйлтэй. Би яаж мэддэг юм бэ энэ чинь? За байж байж байж. За уучлаарай энд байж энэ байж танаа бондоолоо чинь тоглож байхдаа би дастчих магадгүй цүнхрүүгээд мартчих. Энийг л цагдаа дуудаад ахт яа юм юу сүрдээ. Би одоо очлоо штэ байж л да. Йоо энэ хүмүүс юу амар зэрэмжтэй болцсон юм бэ энэ чинь. Хизээ ийм эсийг энэ юм чинь зүгээр. Сайраач. Бас амьдрал ийм үздэг юм байна. Даач штэ эмэгтэй хүн штэ. Хөөр үнэ юу ч болоогүй юм шиг байж байгаа. Харьяа дэндүү. Яа болох юм. Чи өөрийгөө илээч. Да. Чи өөрөө яаж байгаа? Чи надаас мөнгө нугаадах яа тий? Ха? За аглуу минь хүн ярих юм бол ёстой үнэмшихгүй шүү. Чи ханилсан ханаас мөнгө нууж амьдрах бол чи тэр амьдрал яа тий? Үнэ л чи. Хин төгч тэр мөнгөийг цааш нээсэ. Үгүй ээ хүнд өгнө. За үнэ хэлээч үнэ бити маялаад бай чи. Ямар хүүхэн зориулах чи тэр мөнгө нуудгийг чи. Үгүй чи. Юу чи гэж хэл чи. Яасан муухай юм чи. Би чамд итгэж амьдэрсэн. Тэгээ чи надаас мөнгө нуугаад яа тий. За үгүй. Үгүй чи. Чи. Хангээд ун гэжээ л да. Чи хүнийг сонсол тоо. Би унах унаатай. Машинтай болыг гэж цуглуулсан. Чи байгаа амьдралах унах унааж байхгүй. Өдөртөө такси бариад явъяач мөнгө байхгүй. Тэгээд баяр ёстой цагаан сар гэл нэг бол автобус нэг бол микрон чигцэлтэй л хамаг юм хулгайж алчих гал. Чи энэний оронд өөрийн гэсэн унаатай бол жишээл гэж бодсон. Би ингэж л цуглуулсан. Би өөртөө ямар юу наах гэсэн юм бэ? Нэр унах унаатай болчих юм бол сайхан ч юм уу? Битгий байл да. Хөрийг сунаантай болох чинь сайхан шүү дээ. Чи хар. Энэ 50 мянган төгрөгийг нэмээд одоо энэ хизээ нуусан юм бэ чи? Чи ийм хачин шүү дээ нараа. Хизээ нуусан юм? Ээ муух гэжтэй үгүй. 3 сая машиныхаа мөнгөн дээр л нэмэрлэе гэж л. Ингээд нуугаад ах юм биш үсттэй. Үгүй үгүй энэ сүүлийн удаа. Чи тэг аюу муухай. Чи мөнгө надад л хадгалах гэж юм үсттэй. Яаж байгаа юм? Юу гэсэн үг юм? Юуд нэмэгдэ байгаа? За. Хадгалуулж болно л доо. Тэгэл миний хань аяг бол дэлгүүр рүү авч гараад торон дотор хийгээд ороод ирвэл яах вэ? Бас тийм ч юм уу. Одоо зүгээрээ. Одоо нэг 500 мянган төгрөг байхад л ёстой. Цэмбгэр тэрэг авлаа шүү дээ. Чи боддоо. 500 мянга. Тий. Болноо бол. Одоо удахгүй цалин нэмэгдэнэ. Дахиад шагнуулж магадгүй. 500 мянган төгрөг багт яг машин авч хүрэх үү? Авахгүй яах. Сайхан эдэлсэн тэрэг авна шүү дээ. Өгөн зохицуулнаа. Аглуу. Өө. Надад 500 мянган төгрөг байх шин. Чи ямар муухай хүн бэ? Үгүй би өөртөө эргэлэх гэж байгаа юм биш шүү дээ. Чи надаас мөнгө нуугаад тахтаа яадаг юм бэ? Хин нэг нь өвдөх юм бол шууд хэрэглэхэд бэлэн мөнгөтэй байл гэж бодоо. Одоо ч хүмүүс хүнд мөнгө зэрэглэхээр байж идэв шүү дээ. Тэрнээс өөртөө наах гэдэг юм бол байхгүй шүү. Үгүй чи тэгэхээр надад хэлээд надад өгөөч ч юм уу надад хадгалуулж болно үсттэй. Юу гэж чам хадгалуулж идэв? Миний айд чи бас араасаа зөндөж эргүүлтэй юм чинь. Тийм үсттэй. Тэгээд тэр мөнгө чи хаана вэ? Хэлэхгүй аа. За хэлээ. За. Онцлогын өрөөний шкаф биш үү? За тий. Тэрний баруун буланд нь чи тэрийг сухад сэдэ авах нэг жижигхэн хөрх үүсэн сав өгөөгүй юу? Тэрэн дотор хийсэн шүү дээ. Тэр үүсэн савыг чинь танай дорж авцсан шүү дээ. Хизээ. Дуурайлал шингэлээ нүчтэр би өгсөн шүү дээ. Яг ч өгсөн дээ. Явъя хурд. За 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 за. За явж хөдөөхөө ээж рүү. За тэгээ дутуу юм юу вэ? Бүгдийг авчлаа. За за. За туулаагаа өнөө явж өгөн дөө. Мөнгөө туулаан дотор хийгээд тахтай яах вэ? За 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 за. Амар